За сайн байцгаана уу итгэлийн хандлагаас та бүхэндээ дахин энэ шинэ өглөө олзож байгаа та баяртай байна. За өдөр бүр эзний үгийг дамжуулж үгийн цумаар эхлэж байна. Тэ одоо хамтдаа бас үгийнхээ загийн төлөө залбирцгаая. Аваа тэгээд танд баярлалаа. Бис энэ өдөр бас бидэнд өгж байгаа үгээр дамжуулж бид юг ойлгож бас юг хэрэгжүүлэх ёстой, амьдрал хэрэгжүүлэх ёстойг та бидэнд зааж өгөөрэй гэж бооч. Эхлээс дуус хүртэл таны ариун сүнс бидний өдөр тохиолтгой. Бас бидэнд дилжилт бас илэрхийлдэг өгөх болтой. Есүс нэрээр гуйж байна. Амен. За хэдүүл өнөөдөр Галаад намын 5:22-23 дугаар эшлэлээс хуваалцъя. За би эндээс дуудъя. Харин ариун сүнсний үр жимс нь хайр, баяр, баясгалан, амар тайван, төвчээр, инэрл, сайхан сэтгэл, итгэмж, дүлгөөн зан, өөрийгөө захирах юм аа. Эдгээрийн эсрэг хууль гэж байдгүй. За ариун сүнсийг хүлээн авсан бид ариун сүнсээр явж ариун сүнсээр өдөрдүүлэх ёстой. Тэгэхээр сүнсээр өдөрдүүлж ариун сүнсээр өдөрдүүлж байгаа хүний амьдрал болохоор сүнсний үр жимсүүд өрүүлж гаргаж явах ёстой. За энэ нь болохоор Христ итгэсэн хүн бүхний дотор байдаг энэ чанарууд юм аа. Миний дотор байх юм би та надад энэ Иохан 15-ын 4-5 дугаар эшлэлийг уншия. Миний дотор байхад уу. Би таны дотор байна. Усан үзүйн мод холбогдохгүй, модонд холбогдохгүй л мөчөр өөрөөсөө жимс ургуулж чадахгүй. Адил та нар миний дотор байхгүй бол тийм байх болно. Би бол усан үзүйн мод, та нар мөчрүүд. Хэн миний дотор байж, би мөн түүний дотор байна. Тэр их жимс гарна. Учир нь надаас ангид та нар юу ч хийж чадахгүй гэсэн. За ингэж нэрсэн. За Паул эдгээр үржимсийн юу болохыг талаар өгүүлэхдээ харин эхлээд сүнсний үржимс нь сүнсний бэлгээс өөр гэдгийг санаарай гэсэн. Сүнснээс өгч байгаа тэр бэлэг авьяасууд сүнсний үржимс хоёр нь өөр шүү гэдгийг бас энэ санаарай. За сүнсний үржимсийн болохоор итгэж бүх хүмүүст ариун сүнсний бэлэг авьяас нь бол ариун сүнсний үссэнчлэнээр хүм бүрт өгөгдөж байгаа тодорхой цагт өгөгдөж байгаа ийм бэлэг авьяас гэдэг. Харин юуны болохоор сүнснээс гарч байгаа сүнсний үр жимс нь болохоор хэрэгч хүмүүсийн өргөж үтэдэн дотроос баян гарч идэг зүйл. Энэ хоёрт нь хоёр ялгаа харагдаад байна. Бидний сүнсээс үүж байгаа бэлэг авьяас нь болохоор тэр болгон ашиглагддаггүй яг өөчлөл зориулж ашиглагддаг ийм бэлэг авьяасууд байна. Харин сүнсний үржимс нь болохоор байнга одоо тэр хүн болгоноос одоо Христ итгэж хүмүүсээс гарч идэг юм сайн үржимсүүд ээ. Тэгээ энэ нь болохоор яг ингээд яг чуулганы хувьд ингээд харах юм бол яг сүнслэг бэлгүүдээс илүү бас ер нь энэс илүү тавьж болохоор харагдаж байгаа гэсэн. Ер нь сүнсний үржимс нь бол яг одоо бидний харилцаа ингээд бүхэл зүйлүүд нь яг одоо тэр ариун сүнс яг доктор байгаа ариун сүнсний хүчээр хилдэж байгаа тэгээ өрхөөр өөрөө төлөвсөн хүмүүсийн хувьд дотроос гарч байгаа зүйлүүд нь зүйлэн дамжуулж тэр хүний хэрхэн өөрчлөгдөж байгаа тэр хэрхэн одоо бурханд ашиглагдж байгаа нь харагдаж байгаа гэсэн үг. За энэ үржимсээс хамгийн одоо ихэнд тавигддаг зүйл бол хайрын тухай байгаа. За Паулын дурс эхний үржимс нь бол хайр гэсэн. За энэ хөршөө хайрлах бас бурхны бүх зүрхсэтгэлээ бурхнаа хайрлах хөршөө хайрлах гэсэн хайрын дээр тулгуулж байна. Тэгээд энэ болохоор Марк номын 12-ын 30-дэр чи бурхны эзнээ бүх зүрхсэтгэл бүх оюун ухаан бүх хүч чадлаараа хайрл гэсэн. За удаах нь болохоор чи хөршөө өөрийн эдл хайрл гэсэн энэ хоёр дахь энэ хоёр дээр тулгуурлаж байна. За мөн одоо Иохан 13:34-35 дээр бивэний хайрлагт хүн гэсэн. За би танаар яаж хайрлсан шиг та нар бивэний хайрлаарай гэсэн. Гэсэн шин тушаалыг би танарт өгч байна гэсэн. А тэгэд бивэний хайртай байхаас байвас та нарыг миний шав гэдгийг үүгээр чинь бүгд мэдэх болно гэсэн. Тэгэд бидний хэрхэн бивэний хайрлаж байгаа л одоо ерхээр Христийн одоо дагалдагч нөгөөд
бурхны шавь гэдгийг одоо Христийн талцтаа гэдгийг бол тэрээр харж мэдэх болно гэсэн. За бид болохоор бид айдсын улмаас хуйлыг дагдаг байсан орд нь бол харин одоо бид айдсын улмаас бус харин Христ хайртай учраас түүнийг дагдаг юм аа. За 1-р Иохан 4:18 дээр хайр дотор айдс үгүй гэсэн. Хайр байгаа газарт айдс байхгүй. Харин айдс харин төгс хайр нь айдсыг хөөн зайлуулдаг. Учир нь айдстай айдс бол ял байдаг. Айдаг нэг нь хайр дотор төгс болоогүй байна гэсэн. За ариун сүс байхгүй газар хайр байхгүй гэж. Тэгээ ариун сүс бол өөрөхөр өөр хайр. Уучлан гүйцлийн бурхан одоо тийм тэгээр хайр байхгүй газар хүмүүс нэг нэгнээ шүрдэг, буруутгадаг, үзэн яддаг, эсэргүүцдэг, буруутгадаг, гүтгдэг гэх мэтлэгэн ийм босног зүйлүүд бол байж байдаг. Хайд бид Христийн ариун сүсийг хүлээн авсан. Тэмээс зөвхөн сүнсний хүчээр хайр хуулыг дагдаг. Бидний хайр бидний мөн чанараас гардгүй. Харин бидний дотор оршдог ариун сүнснээс ирдэг юм аа гэж. Ариун сүсээр дамжуулан бидний зүрхэнд цутгагдсан хайрын улмаас бид бусдыг хайрладаг. Ариун сүс бидний тэр бусдыг хайрлах тэр хайр халамж тэр анхаарал тавих тэр зүйлийг ариун сүс үнэхээр бидэнд үргэлж сануулдаг учраас энэ бүхнийг хийдэг. Хэрвээ бид хөршөө хайрлаж чадахгүй бол бурхныг хайрлана гэж хэлэхэд л хэцүү. Хамгийн гол нь зөв нь бид хөршөө хайрлаж чаддаг байх хэрэгтэй. Хөрш гэдэг хажууд байгаа хүмүүсээ хайрлж ийж бид бурхныг хайрлах болно. За бидний хөрш гэж хэн юм бэ гэвэл бидний эргэн тойронд байдаг хүмүүс. Бас энэ дотоор тэнд үнэхээр завсан, шаналсан, гачигдсан, дутагдсан тэгэл тэр бүх хүмүүс бидний хөршүүд юм аа. Тэмч учраас бид тэдний төлөө санаа тавьж, тэдний төлөө залбирдаг. Бас тэдэнтэй ойр байж тэднийг сонсдог юм байгаа. Тэгэд эндээс л бидний нөгөө нэг тэр хүмүүст хөрштөө хэрхэн хандж байгаа нь харагдаж байгаа учраас бид үнэхээр тэднийг хайрлаж чадчихвэл тэр хайрын улмаас тэр хүмүүс бурхан руу хайрдах болно. Яг үндэв бид бурхны бие төлөөлөл болж тэнд байдаг учраас биднээс юу гарч ийн яг тэрүүгээр л хүмүүс бидний бурхныг таньж мэддэг. Одоо итгэж одоо бурхныг таньж мдээгүй байгаа хүмүүсийн хувьд бол бурхан руу ирдэг. Тэгэхээр бид ямар ч болцолгүйгээр бие нь хайрч чаддаг байх хэрэгтэй гэдэг нь сануулж байна. Тэгэхээр хайр байгаа газарт болохоор баяр хөөр амар тайван байдаг. За баяр хөөрд бол олон одоо баяр хөөрд нь шүү дээ. Бид өнөхөр аврагдсны хадлаа баяр хөөртэй байж олно. Да бас өнөхөр бид өргөлж өхөн бидний амьдралын хэрэгцээ бүхнийг хангаж ядгийн төлөө бурхандаа бас талархдаг баяр хөөрөөр дүүрэн байх болно. Өнөөдөр бидний гол залбир бүхний хаан сонсдог бас бурхан бидэнтэй ямар хоёр байгааг мэдэх тусна. Тэгээ бидний бүхий зүйл бурхан маань юм шүү гэдгийг мэдэх тусна. Үнэхээр бидний дотор тэр баяр хөөр бол өрүүлж байж байгаа. Тийм ч учраас бид үнэхээр ямар ч нөхцөл түн талархахгүй байх бас боломжгүй юм аа. Тийм учраас бурхан биднийг хайрласан энэ хайрыг мэдсэн учраас бид бусдыг хайрлахдаа ямар нэгэн болцолгүйгээр хайрладаг бурхан. Харин энэ хайрын улмаас бид өөрсдөө бас их уран зоргийг авдаг, бас бид итгэлээр өсдөг. Бид бас олон зүйлээс чөлөөлөгддөг байгаа. Тэрсэн нэг айдас зүйл үнэхээр ял байж байгаа. Харин хайр дотор нь үнэхээр тэр уучлал нүгэсэл байж байгаа учраас өнөөдөр бид нар айдсаас бүрэн чөлөөлөгдсөн хүмүүсийн хувьд тэр баяр хөөрийг бас түгэж байхыг бид сануулж байна. За ингээд хэлвэл өнөөдрийнхөө нүгэн цаг дуусгая. Тэгээд эндээс юу харж байгааг бид мэдээж энэ олон 9 төрлийн үр жимсүүд байгаа. Эндээс хамгийн гол зүйл нь болох нэгдүгээр болохоор хайрын тухай бас ярьж байна. Хайр бол үнэхээр бид бурхныг таньж мэдэх юм бол бурхны тэр хайрыг мэдэх юм бол тэр хайр ямар өргөн удам гүн гүнзгий ямар их агуу болохыг бид улам илүүх мэдэх болно. Тэгээд бурхнаас бид хайрын тухай суралцдаг ба. За ингээд залбирая. Эзэн минь таньда баярлалаа. Тэгээд өнөөдөр бид бас энэ таныг хайрлах хайр бас таны та бидний хэрхэн хайрласныг бид илүү мэдэрч бас бусдыг яг таны хайраар хайрлж чаддаг болох тун туслаарай. Өнөөдөр бидэнд маш олон таныг тань мэдхгүй хүмүүс өдөр болгон бидэнтэй та уулздаг, тохиргоо харилцдаг. Ихдээ тэр хүмүүс үнэхээр
бид одоо яг таны хайрыг хүрэх юм бол тэр хүмүүсийн дутагж гачигдсан зүйлүүд болон тэр хүмүүсийн шанал зовж байгаа энэ бүх зүйлийг бид сонсож бас тэднийг бас хайраар хүлээж авч бас тэдэнд үйлчлэх хүмүүс байхыг бид хүсэж байна. Тэмэр хэр бидний хөршөө хайрлаар гэсэн бүх зүрх сэтгэл бүх оюун ухаан бүх хүчлээр бурхны эзнээ хайрласан. Бас би та нарыг яаж хайрласан шиг та нар бие биенээ хайрлаарэ гэсэн энэ аваад тушаалыг хүмжийн тушаалыг та бидэнд өгсөн. Энэ хайрласны улмаас бид биеийн хайрласан энэ гарч байгаа тэр хайрын улмаас үнэхээр бидний Христийн тагалдагчид бид бол хүмүүс биднийг танаас биднээс таныг олж харах болно. Тийм учраас та биднийг үнэхээр энэ хайрын бусад түгээгч нар байлгаж өгөөрэй гэж таныг Есүс нэрээр бид гуйж байна. Аминь.